Худалдаанд борлуулагдаж байгаа архинд мэрэгжлийн байгууллагаас хатуу хяналт тавих ёстой. Энэ нь хэрэглэгчдийн эрүүл мэндэд шууд нөлөөлөхтэй холбоотой. Өөрөөр хэлбэл архин эрсдэлтэй хүнсний бүтээгдэхүнд тооцогддог байна. Энэ хууль бус одоо үйлдвэрлүүд бас явагдаж байгаа гэсэн юм мэдээлэл бас ирээд тий. Зарим нэг одоо сая одоо оны өмнө ч гэсэн одоо яригдсан тий 3 4 үйлдвэр ёо бүтээгдэхүүн савлсан байна. Өөрөстэй одоо үгдгийн хаягч шиг ашиглаж үйлдвэрүүд ёо арх одоо савл зарж гэсэн мэдээлэл ирж байгаа. За энэ чиглэлээр бол одоо нийслэлийн мэдлийн алтын газар мөн нийслэлийн цагдаагийн газартай хамтран бас энэ хяналтууд хийгдэж байгаа. За нийслэлийн мэдлийн алтын газараас цагаан сарын одоо өртсөн сар хийгэх хяналтаа бол эхэлсэн. Энэ хүрээндээ бол энэ архины үйлдвэрлэлд худалдаалт үйлчлэхэнд нь бол хяналт тавьж ажиллаж байгаа. Шинэ жилийн үеэр Сүхбаатар дүүргийн 9-р хороо, Баянзүрх дүүргийн 23-р хороо мөн Нарантуул олон улсын худалдааны төвд чанаргүй архи худалдаалж үйлдвэрлэж байсан хэрэг гарсан. Энэ дагуу мэрэгжлийн хяналтын байгууллага цагдаагийн газартай хамтран хяналт шалгалт хийсэн. Шалгалтаар шинжилгээний бичиггүй архи худалдаалж үйлдвэрлэж байсан тогтоогджээ. Харин цаашид сар шинийн баяр төгсөж байгаатай холбоотой мэрэгжлийн хяналтын байгууллагаас эрчимжүүлсэн шалгалт хийнэ гэдгийг мэдгдлээ. Одоо үйлдвэрлүүд явуулж байгаа магадгүй те одоо яг зөвшөөрлөггүй мөн одоо юу гэдгийн хууль бус одоо араар үйлдвэрлэл явуулж байгаа тийм одоо мэдээлүүд байдаг бол одоо харьяа цагдаагийн байгууллага болон мэрэгжлийн алтын байгууллагад хандаж ажиллах хэрэгтэй. Тэгжвэл бид нс өнөөдөр энэ одоо чанаргүй одоо бүтээгдэхүүнээс урьдсан сэргийлэх ажлыг одоо аль аль талаасаа бол одоо хамтарч зохион байгуулах зүйтэй гэж ойлгож байгаа. Тийм учраас ард иргэд маань ийм одоо мэдээлэл байдаг бол мэрэгжлийн алтын байгууллага болон цагдаагийн байгууллагад хандаж ажиллаж байгаа гэж хэлсэн юм. Иргэдийн дунд хямд архи чанаргүй байдаг гэх ойлголт байдаг. Гэтэл энэ нь архины татвар өндөр байдагтай холбоотой. Өөрөөр хэлбэл татвар төлөхөөс зайлсхийж нуусаар хямд борлуулдаг байна. Нийслэлийн хэмжээнд архи үйлдвэрлэдэг 20 орчим үйлдвэр байдаг. Үүнээс 13 нэгдэхтэй үйл ажиллагаа явуулж байгаамаа. Түүнчлэн спиртийн 7 үйлдвэр, дарсны 4 үйлдвэр, шар аригны 11 үйлдвэр байна. Харин дээрх үйлдвэрээс гадна хууль босаар чанаргүй архи үйлдвэрлэж байгаа газрууд байгаа учраас иргэд албан ёсны дэлгүүрээс худалдаа хийх шаардлагатай юм аа.